Зөөрэ мэдчих юм аа. Зөөрэ мэдчих. Юурээс ингэж огтосоо ингэж чимээгүү тэгээд ламаа унхаад тэтгэв юмад сууж чадахгүй. Энэ нэрээ одоо стил Монгол улс ч одоо энэ нэрээ үнэхээр энэ нэрээ. Үнэн дампуур нэр мөдөр ирлээ шүү. Үнэхээр энэ нэрээ. Нийс Улаанбаатар манданд хөгжихээр хөгжүүлэхгүй тийм юм ихээр юм болохгүй гээд одоо туулын урдны зам гээд бүхэл юм нь мэдээж энэ одоо стандартын байж бүх юм л одоо хангасан байж өнөөдөр энэ ажил хийсэн байж тараа үзлээ мэдээж тийм үү. Одоо тэгээд энэ огцрог амархан ч одоо хүн төрсөн яг та нар хараараа заа огцрог амархан гээд 2025 оны 5 дугаар сард болж исэн жагсаадын гол дүрд байсан этгээдүүд одоо эргээд амжилтсан энэ усуд бол туул голон болоод огтоосоо хайртай иргэд биш ээ. Их орон гадар шороо байгалийн байлтаа бол хайртай усуд огтоосоо биш. Энэ усуд зүгээр эбичд буюу энэ сангжийн баяр зохицын хамаарал бүхий нөхдүүд болон дээр нь улсын их хурлын нэг хэдэн гишүүд байгаа шүү дээ. Нэби сангжийн баярт нараар агуулж авдаг хэдэн гишүүд тийм үү. Энэ усуд бас өнөөдөр ингээд нэгдлээ гэж ингээд байж байна. Тэгэл иргэдийг торхирж байгаа. Энэ нийс Улаанбаатар хөгжөөд нийс Улаанбаатар гоё болоод сайхан гүрэн замтай хурдны замтай гоё сайхан болоод ингээд явахаар ерөөсөө явуулахгүй гэсэн гадны энэ мосаа троллоод тийм үү. Одоо энэ зааван балиар новчнуудыг хижээд штэ. Өнөөдөр нийс Улаанбаатарын иргэд та нар маш сайн шийдвэрийг олоодоо болъё. Яг иргэд энэ хурдны зам, иргэд энэ ингээд нийс Улаанбаатарт гоёлох замыг энэ бүтээн байгуулалтын ажлыг яг эсрүүцэд байгаа мó. Юм би бол гэж огтхонч тэгэж гэж би итгэхгүй байгаа. Үнэхээр итгэхгүй байгаа. Тэгээд тэргүү тэр усуул чандман нэртэн үнэн. Усуул чандман нэртэн. Тэгээд тэргүү тэр усын гардлага ёо опцны чин дээр тавьж байгаа дээр том гүүрийн дээр том цамхгууд бүх юм тэгээд одоо бүгдээрээ хууль ёсны номных байж л энэ том төсөл явж байгаа байлгүй дээ. Тэгээс ямар нэгэн байгууллага жишээг бол тэрийг авч хурамчаар үлдээд тэгээд нэг юм л улаараа дараад байгаа тийм л дүрэг ерөөдөө нийгэмд гал сэвж штэ. Тэнд ингээд таны хараад тэр майжг нөхөр байгаа. Доктор хамрын нэг жисаалын үед байсан гол төрөөдөөс нөхөр. Тэр ингээд урд нь гараа явчихсан. Одоо тэр хин гээчийн нөхөр одоо тэр мөнхөрдөн гинөө нэртэй бас нэг нөхөр бас гараад ирчихсан. Би ямар юмны гадаад сургуульд яаж сургуульд өгсөн ямар юу. Та нар өнөөдөр зүгээр яг үнэн гэлгээ та нар тэр суулын шугуугаар баригдсан энэ олон тэр бомтонгуудын энэ төрөөс өссөн тэр бомтон цагаан сахтангуудын хаос том эдлэн газрыг хамгаалж та нар өнөөдөр явж байгаа штэ. Бүр хэрээс гэтэрчихсэн. Жохоо хүүхдэр үрд ослор хийгээд зураг аваад тавьчихсан сошиал ойлгож байна уу? Тэгээд 80 настай эмээг аваад карданоосоос бариулаад ингээд зургийг постлоод яваад байгаа. Та нар ичиж үхээ, та нар заа ичиж үх. Баян баажа маажа гэж бүр хэрэг байх энэ улсууд нэг удаа энэ улсуудын амнаас өнөөдөр Монгол улсын нийт Монголын ард түмний хашийн төлөө одоо ноогдлаа шиг машин шахаж шаардаад энэ тэрийгээ дуурдаггүй. 16 настай амнасаа алдсан охины хэрэг дээр бол монголчууд тэр чигээр зөргөлдөд дарал хөдөлсөн амьшийн хар өдрөд байсан энэ улсууд дуурсан уу? Энэ улсууд өнөөдөр 30000 гаруй булаг горих ширгээд 30000 гаруй уурхай энтэнд хот өнгөд байгаа энэ улсууд дуурсан уу? Энэ улсууд тийм юмд дуурдаг хүмүүс биш ээ. Одоо тэгээд 9 өдөр ажиллаа маа. Одоо ингээд ерөөсөө энэ Монгол улсын ерөнхий сайдад илтээр халтж байгаа нь тодорхой байгаа ч ойлгож байна уу? Одоо ерөнхийлөгчдөө чи цаас баримлаг нь одоо Монгол улсын иргэн жухнагийн өрөөс тэр бом мод гэдэг ингээд нэг төсөл төржүүлээд явж байгаа. Энэ дээр нь авч төрөөлөл та тэр бом тарих гэдэг наазын тэр бом бодож устгах гад байна гэд ингээд дандаа ингээд ерөөсөө улс төрийн зорилготой энэ муухай хорон муу санаатай балиар улсууд жагсаа тэмцээд байгаа шүү. Энгийн иргэд минь битгий та нар очиорой. Та нар тэнд очих ямар ч хэрэг байхгүй. Наазын тийм органик алт түмний органик жагсаадад огтоосоо биш байхгүй юу? Дандаа энэ мосоо хулгайчлал өөрчлөлтийн гар хөл болсон энэ мосоо хогийн мосоо новчнууд өнөөдөр тэнд жагсаад байгаа гэдгийг та нар сайн хараад байгаарай. Тэр цэнгүнгээ тэр цэнгүн гэдэг цэлмэн гэдэг юм юу гэдэг тэр улсын хорд эмхтэй гişүү. Цэнгүн баха би цэлмэнгээ буруутсан шиг гэдэг. Тэр эмхтэй гişүү чи одоо өнөөдөр тэгж байгаа боослож байгаа. Тэр ямар хийх ажилгүй завтай гар вэ? Жил хамгийн их гадаад руу ниссэн. Энэ яасан бэ гадаад явд нөгөө би ч энэ ойлгоход тусаасан мосоо навчнуудаасаа очиж үүрэг даалгаар авдаг байх бодвол улсын хурлын гишүүн хүн гэдэг бол хийх юм бол зөндөө байгаа. Тийм үү?
одоо ноог дашгаа авч чадаагүй явж байгаа 90 онтой төдөд 10 тэрбум төгрөгийн алдагдaltaй гэрээлсэн явж байгаа. Бүх юм асуудалтай байхад энэ улсад ерөөсөө улсын хорон нийтийн ашиглалтад дуурахгүй нэгэн бүлгэлдийн одоо ашиг сонирхлыг бүлгэлдийн одоо орд хашигд хамгаалаад өнөөдөр ингээд жайж байгаа тэнд явж байгаа хэдэн жайжсэн гэдэг юм уу. Тэр жоохон хүүхдийн зураг мөрөг тавихаа та нар болдооч та нар бай. Бүр жоохон 4 5 настай гэмээ хүүхдийн зургийг нөө юу гэдэг нэг юм одоо бариулаад ингээд барьчихсан. 80 гарч байгаа нэг эмээг авчаа зургийг авчаа бариад ахуулаад ингээд тавьчихсан. Та нар бүр арга юу та нар ажил хийж амьдраач та нар улсын орныхоо төлөө тэмцэлд дуурдаг мундаг жагсалрал та нар ой ухаан удаг ордоо авъя цагаан сувраг ордоо авъя гэд стратегийн ордуудаа авъя гэд начид талбай дээр гарч жагсаа цор ганцаараа өдөржингөө жагсал та нар үдсэн юм уу та нар ой араа дэндүүлээрээ яах вэ дуурч л эгэлдээ тэгээд папка чамаг мөнгөөр дуурдад тараад хоцож иргэн нотлоорой тэр мүү тэр наад ингэж намайг ор үндэслэгөө гүтгээд байгаа энэ нохоонод чи ерөөсөө яг үнний дуу хоолойгод ухчин дарах гэсэн зорилготой өөрснөө жинхэнэ мөнгө ярддаг усууд жинхэнэ мөнгөний троолоод байдаг байхгүй ойлгож байна мөнгө ярддаг усууд жинхэнэ мөнгөний байлаа сэжгийн троолоод одоо ингээд энэ улсын орны засаг төрийн ойр ойрхон огцроод ахын зөв ч юм уу буруу ч юм уу ер нь байнга засаг төрийн огцорж идэг яг үнэхээр ийм өөдөртэй улс бид нар амьдарчаас өөдөртэй улсууд бид нар 9 хоног ажилтаагаа цаад утган зүгээр туулдын хурдны зам богт бишээ тэдэнд ямар ч огт тэр хурдны замыг эсэргүүцээд байгаа юм биш тэр усаа зүгээр Нямбатар гэдэг хүнийг одоо ажиллаа хийж байгаа Нямбатар гэдэг хүнийг огцруулж тийм үү нийслэг энэ олигархуудын гарт өгөхийн төлөөд өнөөдөр энэ усад улаан галзуу явж байгаа. Тэгээс энэ усад чинь нэг их огтхон сайн усууд байгаад огтхон гоё сайхан их орончтор байгаад яг ингээд жохом энэ туул голтой хайртай туулдын усад шөндөө сайхан гэдэг дууг мундаг хүмүүс дуулдгийн шүү. Та нар шиг муусаа хөсний жигэн хөсний мөнгө ярддаг хөсний юм уу тороолоод жигэн олигархуудын өмч хөрөнгийг хамгаалж байгаа энэ нохоон гүлгүү тэр дууг тавьчаад ингээд яваа та нар ичцгээ. Ич та нар заа ёо ич. Тэгээд тэр Нямбатар гэдэг хүнийг одоо асар буруугаар ярьж байна. Ямар ч төсөд ийм том улсын орны бүтээн байгуулалтын том төсөд одоо янз янзын төшөөл янз янзын юмуд нь авцсан байсан болоод хууль ёс ном журмынхаа болохоор тэр чинь ажилтнад эхлээд явж байгаагаа шаарж байгаа. Тэрнээс одоо нэг юм дутуу 2 3 юм дутуу мэж хүчнэж оруулж ирээд ингээд ухаад байгаа юм ярихгүй. Нэг их туулгалын бурус хядлаагаа та нар эх орны чинь ухад өгөөд хамаг алт эрдэл зэсий чинь хулгай хийгээд сундны чинь дээр оргил болсон осын чинь өдөр хичнээн тооноор нь авчиад оюутлага гэдэг компани хэрэглээд энийгөө мөнгөж өгөхгүй байгаа энэ асуудалтай та нар яагаад дуурдаггүй? Нэг ширхэж дуурахгүй эдгээр ойлгож байна уу? Одоо та нар тэр хууль зүйн дотоод хэргийн сайд одоо Б2-ийн 5 тэрбум 2 тэрбумыг та нар яагаад ярихгүй байгаа? Яагаад ярихгүй байгаа? 20 саяын цүнхээс болж оюут нэрхийн сайдын үр хүүхэд гэр бүлээр нь оролцож засгийн газрыг огцроос та нар мос хулгайчод одоо бүр дөрдөө орчиж одоо огцрог амархан 2 моёр гээд нэрлэгдсэн хэдэн хөсний хэдэн троолоод ойлгож байна. Яг үнэхээр эбичүүд болон энэ Сангжийн баяр зөгт болон энэ Монгол улсаас орсон Монгол улсыг асар их өрн танамтанд оруулсан энэ хулгайч нарын гар хөлөөд өнөөдөр наад чинь явж байгаа. Наа чи ерөөсөө өнөөдөр баяр шинээс должин эмээ очоод одоо яста хаавс нисгээс одоо батаад оржин очоод одоо энэ телевиз мэдээжээс одоо хийж очтгийг Монгол улсын жирийн иргэд очиод яваад байгаа могтой биш ээ. Наа чин зохион байгуулалттай наа чин зүгээр төлбөртэй жагсаалаа ойлгомжтой. Наа чи хөлсний жагсаал байхгүй юу? Ойлгож байна хөлсний жагсаал. Өнөөдрөөш нийслэлчүүд бол өнөөдөр Улаанбаатар хотыг 2 сайхан болгоод юм хийгээд явъя гэд энэ чинь нэг учиргүй өнөөдөр эсэргүүцээд ингээд байгаа юм ерөөсө түүч байхгүй юу? Ойлгож байна уу? Яг нариндаа бол одоо үхэх гээд байгаа. Одоо энэ улсын хурлын гишүүн дээр зэнгүүжлээ тэр гишүүн байна. Тэр одоо өөр хэм зовж байгаа гэдэг бас нэг гишүүн байна. Лото самбуу байна. Бүгдээрээ эбичүүд гаралтай. Бүгдээрээ эбичүүд гаралтай байхгүй. Бүгдээрээ энэ альсан намын энэ хулгайч нарын угшилтай навчнуудын гар хөл болсон тэжээврүүд тэд яг надаас асар их баян олон зуун мянган дагчтай пэйж хаягаар өнөөдөр янз янзын сайтуудаар өнөөдөр ингээд шилжүүлээд ингээд явж гэн иргэн гандамрын аяг бол одоо 45 мянган дагчтай мөртлөө ерөөсөө
хүний нүд оршгүй олон дүмэнд хүрэхгүй шалтгаан нь юу гэвэл энэ гандамар гэдэг нь үннийг хилээд байгаа учраас намайг цаг өргөж спортод бодогдоод ингээд сууж байгаа нохон гөлнөө та нарыг мэднэ. Та нарыг мэднэ штэ. Та нар юу бодож юу сэлж яваг чинь аль үжээ би мэдж байгаа. Би хэлж штэ. Та нар их орон газар шороо байгалийн байдаг уух хусны ундар туул гол молтой та нар хайртай юм огдно ш. Та нар туул голын баашээс хог навшиг та нар нэг өдөр очиод цэвэрж үдсэн юм уу та нар ой. Та нарт юу хийж чадах та нар зөвхөн улс төрийн зорилготой та нар өнөөдөр нийслэлийн Улаанбаатар хотын захирагч Нямбаатарын одоо албан тушаал руу шунсан энэ олигархуудын гар хөд болж хоцорч яваад нохон гөлнүүд ахгүй та нар заяа. Та нар тийм сайхан их оронч та нар биш ээ. Та нар битгий Монголын ард түмнийг нийслэлчүүдийг өнөөдөр Монгол улсын нийслэл Улаанбаатар сая 500 гаруй иргэн амьдардаг. Та нар Монгол улсын нийслэлд амьдарч байгаа сая 5-600 иргэдийг төлөөлөх ямар ч та нар ирэхгүй нохон гөлгөнүүд байхгүй та нар ойлгож байна. Та нарт өнөөдөр үр хүүхчийн үлдэх нь хорвоо, үр үлдсэн үлдэх энэ их орон газар шороо байгалийн баялаг тийм стратегийн орд морд 3000 болог аршаан өдөр ширхсэн 3000 гаруй уул орхон ажиллаж байна. Туулын эргээр битүү маш том хаавасууд, маш том эдлэн газрууд, баяжуулын эдлэн газрууд байна. Тэр талбайд та нар ерөөсөө дуурдаггүй, хизээч дуурахгүй улсууд гэдгийг чинь би мэдээд байна шүү дээ. Би байтгаа нийслэлчүүд энэ Монголын ард түмэн бүгдөө мэдж байгаа. Та нар тийм сайхан, гой сайхан улсууд та нар бол биш заяа ойлгож байна. Би задаргаагаар шууд оруулж хэлье. За тэн жагсаад байгаа тэр илэрч уянгаагч нөөбар хөдөлгөөн буюу цаг үргэлж Монгол улсны үндэсний аюулгүй байдлын эсрэг тэмцдэг, цаг үргэлж Орос Монгол ахын дүүсийн инх тайвны 100 жилийн түүхтэй наримдлыг хагаллан ботол зорилттой гадны хар хөл буюу энэ либерал энэ барууны Европын Америкийн гар хөл болсон навшнууд. За ёо нэгтгэн. За хоёр дахь нь эдийн засал дотоод чиргээд өөрийгөө магтан дуудаад би мундаг инженер, би мундаг тийм эдийн засгээд өөрийгөө магтаад хил болгонд ярьцлага өгöd байгаа этгээд чинь элбэг дөржийн жолооч байсан гэдэг та нар боддоо. Дандаа ойр тооны элбэг дөржийн ойр тооны улсууд өнөөдөр гангарч байна гэдгийг та нар харж байна. Ийм улсууд их орон яриад, ийм улсууд уул усан хамгаад, ийм улсууд хатан дуулаа хамгаалыг хөдөлгөөн гिचжээ дүрдээ итгэсэн мө хар дунгийн дөрснүүдээ би харин жигхэн нийслэлчүүдээ аваад гарна шүү. Хэлчихье заяа. Жигхэн нийслэлээ жигхэн иргэдээ аваад гарна шүү. Өнөөдөр нийслэлийн иргэд бол өнөөдөр Улаанбаатар хотын хийж байгаа бүтээн байгуулалт буюу тийм үү? Асар том ажлуудыг бол жирийн иргэд бол эсэргүүцээж, ядлан эсэргүүцээд байгаа юм. Огтосоо твич байхгүй ойлгож байна уу? Энийг эсэргүүцэж байгаа өнөөдөр энэ сайндаж биш дээ. Та нар улс төрийн зорилттой та нар хөлсний муусан жагсан. Жигхэн та нараас хөлсний мөнгө үнэрт нь авчнууд байна заяа. Та нар их орныхоо төлөө та нар очиж тамсагтар очиж тэмцэхгүй яасан. Та нар халдсан бүрдээд очиж тэмцэхгүй яасан. Та нар энэ тентгийн уул уурхай хөтлөнгөж байгаа олигархууд очиж та нар тэмцэхгүй яасан. Та нар тэмцэж явдаг улсууд та нар биш ээ. Битгий дүрдээ итгэл заяа. Хөөрхөн тэр хүүхдийн зургийг устгаач та нар хөөе. 4-5 настай учраас мэдхгүй хүүхдийн зураг хэний зургийг авиж оруулаад тавьчихсан. Тэгээ 80 настай 80 гарч байгаа бол настай боныг буурлуудаа эмээгийн зургийг скриншот хийж авчиад постоо тавьчихсан. Ямар муухай та нар хүний мөргөө заваа олсон та нар ой. Болооч та нар ой. Тэгээ энэ чинь нийслэл Монгол улсад өвмөн самаа нийслэл өвмөн самаа төрхөж байгаа улсууд байгаа хгүй. Нийслэлийн зүгээр ажиллаа хийгээд амьдралаа задгуулаад явж байгаа иргэдийг одоо тэмцээ одоо ястаа 9 өдрөө явж гэн бүгдээрээ нийлээж агсан гэгээд тэмцэлд нэг дээрээ мэг дээрээ га тэгэн гоо нөгөө элбэг дөржийн одоо гашилтаа огшилтаа үн штэ тэр эрдэнтийн цохорч юм багт элбэг дөржийн хөгтөл одоо нэг пэцтаа байдаг штэ тэр чинь тэгээд штэ би элбэг дөржтэй ярьж чад энийг зингүүний улсын хурлын гишүүн болсон гэд одоо эзнийхээ үүргийг биевлээд ингээд явж байгаа тэр эмэгтэй ойлгож байна. Нэг өөрсгөө улсын хурлын гишүүн гэдэг амар их юм бодчихсон. Та нар улсын хурлын гишүүн бол бүх наслах биш ээ ойлгож байна. Одоо тэр улсын хурлын гишүүн би энэ туулгадаа хамгаалъя. Туулдаа хамгаалъя энэ юунд тэмцэлт юунд би нэгдлээ гэдэг ингээд тавьчихсан. Тэгээ доор нь баахан хүмүүсээр хөхүүлээ додоодчихсан. Мөлчийтэл додоодж байгаа. Хатан туулдаа хамгаалыг хөдөлгөөн мөд. Та нар хатан туулдаа хамгаалахаа та нар нэг газар шороонтой хайртай болоод байгаа юм огтосоо биш ээ ойлгож байна. Огтосоо биш ээ. Та нар болоо. Та нар одоо ичээ. Битгий нийслэл Улаанбаатарын иргэдийг амьдралынхаа төлөө өнөөдөр хоногийнхоо хоолыг яа гэсэн банк ус санхүүгийн байгууллагын өрийг яаж хөдөлмөрлөж байгаа иргэдийн битгий
Тавталгаагаар битгий угаагаад тоглоод бай. Та нар заяа. Та нар өөдөр яг эх оронч, та нар яг мундаг улсууд бол огтоос биш ээ. Эний чинь нийслэлд байдгаа энэ 3 сая гаруй монголчууд бүгдээрээ мэдж байгаа. Ойлгож байна уу? Та нар ганцхан нэмийг хэлээ л да. Энэ улсууд өөдөр би баялагын сангийн хуулийг батлуулсан хоёр ерөнхий сайдын хуулийн хэрэгжил 0 байна гэд би тэмцээд маш олон сар өөдөр үндэсний баялагын сангийн хуулийн хэрэгжлийг шахаж шаардж байгаа. Нийтийн ашиглаад нийт Монголын ард түмнийхөө зөв зүйлийн төлөө би тэмцэж байгаа. Өнөөдөр баялагын сан ярьсан сооч өнөөдөр Гантамар гэдэг хүний энэ хаяг үнс болчоод би ингэж сууж байгаа. Энийг би мэдж байгаа. Гэхдээ та нар өнөөдөр хаягийн маань хааж, хаягийн маань одоо ямар тандалтгүй бодож чадхаас та нар хувь хүнийхээ дуу хоолойг та нар хорж огтч чадахгүй. Ойлгож байна. Огтоосоо хорж чадахгүй. Ганцхан хүний имийг би хэлээд штэ. Юу ч хийхгүй, юу ч хийж чаддаггүй улсуудаар нийслэл өнөөдөр толгоогоо захируулаад нийслэл удаан захирч өөр хүн дамжуулаад энэ нийслэлийн төсөв буюу том мега төслүүдийг Монголын бүтээн байгуулалтын том төслүүдийг гацааж байгаа улсууд чинь наадууч юм баггүй гацаагч нар. Наадууч нь тийм сайн сайхан улсууд огтоос биш ээ. За манайха нэг шеэрлээд өгөөч манайха. Би шеэрлгүйдэг. Би тэнэс одоо би ийшээ тэмцэж, тийшээ явж, бензин мөнгөж намайг дэмжээрэй ингээд тэгэрэж би огт гэж үзээгүй. Над бол тийм совс надад огтоосоо байхгүй. Байхгүй миний өөрийн амьдралын маань асуудал. Хүн тэр миний амьдрал ядуу байна уу, зүдүү байна уу? Би муухай царайт байна уу? Би мөрийн амартай байна уу? Би муу нэртэй байна уу? Огтоосоо байдлыг байхгүй. Хамгийн гол нь дуурж байгаа нь чухал гэж боддог би. Та нар ингэ бодолтой. Өнөөдөр ингэ тэр элдирч моёнгаа одоо нөгөө элбэг дөрж ийн сугны өсгүүхэн тийм үү? Элбэг дөржийг одоо улсын хурлын гишүүн ч юм уу эргэлж юуч багтан ч одоо тэр нэг нарийн бичиг байсан тэр оюун гэрлгээд эмхтэй. Тийм биз дээ тэр хүүхэн. Асуул Жорлын ярина, асуул Нямбатрын, асуул оюун эрдэнэ ярина. Өөр юу ч ярихгүй, өөр ярих сэдвч байхгүй. Энэ эби гэдэг энэ том хулгайчийн гар хөлөнд тасрахгүй одоо. Монголоор дүүрэн байж байгаа тороол дайрам нь. Савгийн домын нэвтрүүлэг гэдгийг авч худалч аваачаад Америкийн нэгдсэн улсад өөрийгөө би өстө гим зэмгүй хүн байна. Намайг өстө Женко Батлаг гэдэг хүн намайг алах гээд байна. Би айгаад очиж чадахгүй байна гэд хуцж байгаа тэр мөв заван байлаар энэ чимдийн сайхан бэлгийн ярилцлагыг энэ улс оронд цацсан шүү дээ тавгийн дом гэдэг нэвтрүүлэг. Америкийн нэгдсэн улс руу хэр баргийн аавын охин аавыг хөөгөөд иргэд явах ямар ч боломжгүй. Ямар ч боломжгүй байхгүй юу? Тийм асарыг бизнесний мөнгө зөнг, тийм өндөр онгоцны тийзмиз ингээд асарыг зардлагаа бүгдийн чимдийн сайхан бэлүүд даагаад авчиад тэр нөхөр авчиж ярьслахоо тэр хүнийг одоо гим зөнгөө буруугүй би ноёдлогоо энэ дубан гэрээс ямар ч буруу юм хийгээгүй би сайн хүн юм аа намайг хэлбэгдүүлсэн гэдгийг л ард итгүүлэх ганцхан гол зорилготой явсан хүн чинь энэ тавгийн дом эсвэл тавгааш тийм бацаа өөрөө. Би наа тавгийн дом чи ормоор байна тавгаа чамаас асуумаар байна. Чи үнэхээр хэвлэний тгэрчлөө дөрөв засал болсон сэтгүүлч юм бол чи ард түмэндээ үнэнгээл. Чи ямар мөнгөөр Америкийн нэгдсэн улс нисээд ирв? Яагаад сангиж тэр байлаар чимдийн сайхан бэлэг гэдэг үнийг яагаад ингэ олдон түмэнд өөр ойлголт төрүүлэх гээд ингэж яриад байгаа? Энэ бүгдийг чи асуумаар байна би чамаас сая ой. Асуумаар байна. Өнөөдөр 5 тэрбум төгрөг буюу 2 тэрбум төгрөг хууль зүйн дотоод хэргийн яамнаас нэг компанид шилжүүлсэн байна гэд ийм аимшиг гэмт хэрэг мэрэг үйлдчихэд байгаа нөтөдөд хариуцлага тооцоогоо жагсахын оронд та нар өдөр хатан дулаа хамгаалъя гэд ингэж жагсаад байгаа жагсаалчин бол нэг их үнний дүр төрх бол ерөөсөй байхгүй та нарт үнний дүр төрх дуу хоолой гэж огт та нарт байхгүй заяа та нар эх орон газар шороо байгалийн бэлээ худалдсан хулгайч нарын та нар гар хөл та нар ичээч та нар хой 4-5 настай хүүхдийн зургийг аваач постлоод 80 гарсан эмээгийн зургийг аваач постлоод та нар ийм л улс төр хийж чадна та нарт өөр хийж чадах юм түүч байхгүй ширхэгч юм үний юм гэж байхгүй та нар заяа та нарт үнэн гэж огтоосоо байхгүй удгаачуд авахгүй ойлгож байна уу бузрыг бузар би ганцаараа ингэж бодоод байд юм гэж боддгоо.
Миний Монголын ард түмэн, миний нийслэлд бол тэр чигээрээ 100-ны талд 80 хүн бүгдээрээ энэ хүн үний ярьдгийн байна гэдэг тэр хүмүүст хүрдэг бол миний дуу одоо тэр олон хүмүүст хүрдэг бол энэ хүмүүс өнөөдөр намайг шеэрлээ дагаад ингэж явах боломжтой. Дааж энэ хаяг олон түмэнд хүрэхгүй болохоор цаг үргэж репортлоод цаг үргэж бодоконд байдаг учраас олон түмэндээ хүрч чадахгүй байгаа. Та нар маань нэг шеэрлээд өгч. Би ногцор хамрын зохион байгуулалт байгаа энэ этгээдүүдийг яг сайхан цоллоод хэлээд өгдөж хэний угшилтай, хэний хүн бэ гэдгийг тод тодорхой хэллээ. Ерөөсөө ард иргэдийг төрхраад, энэ улс их орныг төрхраад, энэ Монгол улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд, намын дарганыг төрхраад ийм л юм хийж байгаа энэ улс төрийн зорилготой явж байгаа хөсний жагсагч нар байхгүй наадуулч хөсний жагсагч нар хагтлаа мөнгө аваад өдөрт хэдэн 100 мянгаас авдгийн тэгээд дооцсон бариад дуртай дургуул наадуулч явж байгаа шүү дээ явж байгаа улсууд нь мөнгө авчихсан чи явахгүй гэдэг яах юм жааjiтлаа атгаад тэр улсууд нэг сайхан туулгалтай хайртай болоод жигтэйгэн гэв гэнтхэн туул хайртай болж сэрж мөрөөд байгаа юм огтоосоо байхгүй огт байхгүй. Одоо Монгол улсын иргэж ухнаагийн хөрөлсгөл бүр халтж байгаа. Ерөнхий сайд одоо юм асуу очоод тэрэнд халтж байгаа. Намын дараанд халтж байгаа. Гэв гитгэн туул хатан дуулгалтай айд онс хатан дуул туулын шиндээ сайхан дууг тавиад хатан дуул хөдөлгөөн гээд зүгээр тэнд байгаа улсууд харин үннийг илчлээсэй чадж байгаа. Тэнд хөлсөөр 5-3 аваад тэнд цаг өнгөрөөж байгаа улсууд бол харин яг Гандамар гэдэг хүний хувь чадвар бичээд ороод ирээ чи хамтаа лайв хийж наад осоод чинь багийг хуулмаар байна. Үнэхээр багийг хуулмаар байгаа аахгүй. Ийм муухай төлбөртэй энэ заваа хөсний ийм жагсагч нарын бол жинхэнэ багийг хуулах ёстой гэж бодож байгаа миний хувьд бол. Та нар маань надад адилхан байгаа. Тэнд эх орно гэж боддог Монгол улсын бүтээн байгуулалтыг бодож явдаг Монгол улс маань нийс Улаанбаатар сайхан болоосоо гэж боддог сэтгэл зүрэхтэй залуус тэнд явж байгаа учраас мэдэхгүй. Ягаад гэвэл ийм хүчтэй учир зоосоо авч байгаа дуртай дургуй тэнд явж байгаа штэ. Яг сайхан зоосоо хөгж авч байгаа нотлох баримттай сайхан над руу хувь чатар ороод ирээ чи бол жигтэн их орон залуучуудын нэг болооч та нар. Үнэн мөннийг сайхан яриад яваа. Үнэн гэж байх ёстой. Үнэн гэж байхгүй бол энэ моосоо огцор гамархад чаавстаа улсын их хурлын гишүүд нь баян баажа маажа зэлбүү цэнгүү мэнгүү дол жаргал хин дандаа моосоо альцсан намын өрөөсгөл санаатай дандаа энэ хулгайч нарын гар хөл буюу хулгайч нарын нөлөөгөөр улсын их хурлын гишүүн болсон улс төрийн тохироогоор улсын их хурлын гишүүн болчихсон энэ моосоо жагсаалын хэдэн гишүүдтэй та нарчтэй хол явахгүй хаа та энэ янзаараа бол ерэн зүгээр туулгалын урсгал гэдэг бол сайхан туулгал. Үнэн усандаа би ч хайртай, миний Монголын ард түмэн бүгдээр хайртай, нийслэлчүүд хайртай. Тэ. Туулын борос хядлаа гэдгийг ёстой нэр хэдэн мянгаар болго горхмоо ширгээд хичнээн олон сайхан тал нутгийн маань зэрэмдэглээд хамаг юм маань аваа явж одоо 90 тонтогийн талаар дуурдгүй та нар. 90 тонтогийн талаар дуурахгүй та нар ухаан удгийн талаар дуурах уу? Та нар цагаан суур гашин скватын талаар та нар дуурдгүй. Та нар октоосоо тэр талаар дуурахгүй усуд байхгүй юу? Та нар зүгээр эцнийхээ үүргийг биелүүлж байгаа. Эцэст нь асар их мөнгөтэй болсон шалтгаан нь юу гэдэг Монгол улсын байгалийн баялаг газрын доорх хэвлэг гадна дотны холгаачтай хувааж идэлсэн тэр бомтон босон төрөөс төрсөн тэр бомтонгуудын мөнгөөр өдөр өгжүүлээд наадуулсан тэнцээ өнөдөр тэмцэж жагсаад явж байгаа. Та нарын тэмцэл, та нарын жагсаад гэж та нарын туулын урсгал хатан туулын хөдөлгөөн мөдлөг та нар ямар сайхан гой гай нүртэй хар хүүрүүд вэ яасан нэрээ. Хүч талтамрууд нэрээ. Хэрвээ би өнөөдөр мөнгөний тураал байгаа би хэрвээ өнөөдөр хин нэгний үзэл бодлыг үгүйсгээд хин нэг үнийг муудаад яваад хин нэгний мууг үздэг би хоёр нүртэн байсан бол өнөөдөр миний аяыг алдан зуун хүмүүс үдсэн хөөрөөд хөгжөөд явж байгаа. Өнөөдөр надад тийм сонирхол байхгүй. Яах вэ? Миний нийт Монголын ард түмэн энэ 11 сар лайв хадгалж үлддэг. Өнөөдөр ингээд 8-10 хүн үдчихин боловч маргааш нэрч хэдэн зуун үдчихин. Нөгөөдөө цаашаа хэдэн мянган хүн үдчихин. Араасаа ширлээд явчихлах бүрэн боломжтой очир би ч өнөөдөр та нар миний хаягийг үнгүүдүүлээд та нар өнөөдөр гандамар гэдэг 45 мянган дагагчтай пэйж хийж лайв хийж
100 200 хүний нүд гарч ирэхгүй байгаа шалтгаан чинь асар олон олигархууд болон энэ хулгайч нарын дургуй хөргсөн гэдгээ би мэдж байгаа. Нөтө дургуй хөрөх шалтгаан маань юу вэ? Бидний үр хүүхдийн Монгол улсын эзэд. Бидний үр хүүхдийн нийслэл Улаанбаатарын иргэд. Бид бүгдээрээ энэ нийслэлийг амьдрна. Нийслэл Улаанбаатар бүтээн байгуулалтыг гой сайхан болоод тэр хурдны зам амгаа гүрэн зам амууд хамаг юм нээгдээд ингээд янзын гоо та нар битгий тэр хурдны замд яваараа та нар заяа. Энэ эсэргүүцэд ингээд солиороод ослогчод байгаа энэ альсан намын ипич та нар заяа ой. Эбичт штэ тэр хоёр гэлжийн эбигийн өгсөлтэй тэр лоточ гэдэг нь эбигийн өгсөлтэй Зингүн гэдэг нь бас эбигийн өгсөлтэй үнэхээр энэ Монгол улсын хөгжил цэцгэл Монгол улсын бүтээн байгуулалтыг гацаагч нар чинь наа чи явж байгаа. Та нар хүн мөн үү та нар ой. Та нар хүний хайс нөмөрсөн чоннууд явж байгаа байхгүй та нар ойлгож байна. Хоньны хайс нөмөрсөн чоннууд та нар. Харахад та нар сайдган сэтгэлтэй, сайхан сэтгэлтэй туулаа хамгаалыг айл яваад байгаа цаад талд санаа чи ерөөсө улс төрийн зорилготой та нар өдөр явж байгаа гэдгийг чинь Монголын ард мэдж байгаа. 100 жилийн түүхтэй Орос ахын дүүсийн Бат найрамдлын гэрээг өнөөдөр устгах гад цаг үргэлж Орос Монгол ахын дүүсийн хооронд ясаа идэг цаг үргэлж Оросын холбоонд эргэж Путин гэдэг хүнийг моолдог дандаа улсын орны эсрэг тэмцдэг улгаачид нөөбө арчид нэг номерт явж байгаа. Ичээч юм уусаа бөөнөдөө ой. Та нар жоохон ичиж амьдраач та нар. Хараал дэндүү ёс зүг хараал дэндүү муха хөсний ид толж ахсаар наа чи явж штэ. Ойлгомжтой байх гэж бодож байгаа. Хүн болгон хардж байгаа. Мөнөөхөл олигархуудын гар хөл болсон огцрог амархан жагсаалыг 17 хоног масан рекорд эмээнээс сэтгүүлзэн сайтаас өдөр болгон асар олон 100 мянган дагчтай хаяг руу шилжүүлж байгаа. Энэ улсаа хорлож байгаа. Энэ нийслэлийг хорлож байгаа байхгүй надад ч. Өнөөдөр өөрсдөө бид нэг амар мундаг тэмцэгчдэр бид амар мундаг олоолаа боллоо тэнд очисон улсууд дандаа ястаа өдрийгөө тэр хэдэн тэрэг авдیں۔ Тэр мөнгө аваад дуртай дургу цаасаа бариад зарим нь дотор дургу урсаа. Эсвэл хоёрын хооронд хэдэн цаас гай болоо. Юу яасан? Юуныг туулын гүр, яамгийн гүр мөр яасан ч хол явдгийг гээд бушуухан цаг нартай дэд чинь жагсгаа усууд байгаа шүү дээ. Бушуухан шиг цаг нь болоод бууж амрах гэсэн яшиг гээд тийм бодолтой иргэд байвал зүгээр би мэдээллийг чандлнаа. Үнэн мэдээлэл өгөөрэй. Энэ мос олигархуудын өнөөдөр багийг энэ олигархуудын энэ гар хөл болсон энэ тэмцэгчнэр зүйлсэн холгоочдын багийг бүгдээрээ нийслэлчүүд болон нийт монголчууд бүгдээрээ хуулцгаая гэдгийг уриалж байгаа. За манайха ингээд лайв өндөрлөлөө өсгөнээр асар их нэрмээр байгаа одоочиг үнэхээр нэрэ тандалт байхгүй ингээд орж ирэхгүй шеэр байхгүй иймэрхүү нөхцөл байдалтай явж байгаа. Энэ хатан тулдаа хамгаалъя гэдэг байгаа нохон гөлнөч чинь Монгол улсын яг сайхан их орондоо газар шорондоо хайртай, уул устай, урмалтай хайртай тийм улсад огтоосоо бишээ. Наадвал чинь жинхэнэ хулгайч нарын гар хөл болсон жинхэнэ мос улс төрийн зорилттой огцрог амарханчод явж байгаа шүү гэдгийг аль биесээр хэлж байгаа шүү. За манайхан баяртай ширлээд өгөөрэй.